Амьд хүнээс програм дээр аж ахуйн нэгжийн орлогын албан төтврийн тайлан хэрхэн гарах вэ гэдэг талаар авч үзье. За, тус програм маань автоматар гардаг байж байгаа. Тайлан арга гэсэн төвчлөрийн төсөлмжтэй татвар гэсэн хэсэг дээр байж байгаа. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар TT02 гэсэн маягтар гарна. За, түүнийд 02 ингээ тодруулга буюу мөн байнгын болон төр зөрүүгийн тайлан маань автоматар гарна. За, тэгэхээр бүх тайлангуудыг хэрхэн гарах вэ гэдэг талаар авч үзье. За, юуны дөрөнд бид нэр ажлын үснэгтээ бөглөгтөө өмнөх үлрэлийн үйлдэл гэсэн хэсэг дээр эхний үйлдэл зоож үүдэг. За, энэ дээр анхаарах ёстой зүйл бол за, хэрвээ та ерөнхий журнал 1 сараас эхлээд хөтлөж байгаа бол 1-с 3 сар болон 1-с 6, 1-с 9, 1-с 12 сар гээд 1-р сараас эхлээд ерөнхий журналаа хөтлөж байгаа бол ерөнхий журналд орсон бол зөвхөн өмнөх оны балансын үйлдэлийг оруулж өгнө. Хэрвээ 2-р үйлрэлээс эхлээд буюу 4 сараас эсвэл 3-р үйлрэл болох 7 сар, эсвэл 4-р үйлрэл буюу 10 сараас эхлээд ерөнхий журналыг хөтөлсөн бол бид нэр өмнөх үйлрэлийн үйлдэлүүдийг зоож өгнө. Ингээд өмнөх үйлрэлийн үйлдэлийг зоохдоо өмнөх оны баланс, за, балансын дараас орлогын тайлан зоож өгөх шаардлагатай. За, хэрвээ би 4-р үйлрэлийн тайлан баланс гаргаж ийна гэж үзье. За, програмыг ашиглаад 10 сараас эхлээд ерөнхий журналыг хөтөлж өгсөн. За, ингэвэл 4-р үйлрэлийн тайлан гараас баланс гарч ин гэсэн үг. За, тэгвэл би 3-р үйлрэлийнхаа балансыг зоож өгнө. За, түүний доороос би орлогын тайлан зоож өгөх ёстой. За, тэгэхээр орлогын тайлан буюу орлого болон зардлын насуудыг зоож өгсөн. Энэ бол 1-с 3-р үйлрэлийн орлогын тайлан өссөн дүнгээрээ гарсан байж байгаа. Тэгэхээр 3-р үйлрэлийн орлогын тайлангаа зоож өгнө гэсэн үг. За, тэгэхээр бид нэр 4 сар, за, 7 сар, 10 сараас эхлээд за, орлого зарлагыг нь зоож өгөх шаардлагатай. Ингэснээрээ аж ахуйн нэгжийн орлогын балансын балансын доороос орлогын тайлан зоож өгснөөр манай байгууллагын аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлан өссөн дүнгээрээ гарах боломжийг олгож байна гэсэн. За, 1-р үйлрэлийн орлогын тайлан байна. За, үүн дээр нэмэгдээд тухайн тайлан хугацааны орлого зардлууд орж ирээд нийт өссөн дүнгээрээ байгууллагын орлого болон зардлууд гарсан байна. Энэ бол аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлан гаргах боломжийг олгож байна гэж үзэх нь. За, бид нэр эхний үйлдэлээ зоож өгсөн. За, энгүүлгээ балансн дээр тухайн үйлрэлийн орлого зарлууд хэрхэн гарсан бэ гэхээр бид нэр эхний 3-р үйлрэлийнхаа эхний үйлдэлийг зоож өгөөд журнал дээр 10, 11, 12 сарынхаа за, журналын ерөнхий журналын дансны харьцаануудыг бид нэр хөтлөөд өгсөн. Ингэснээрээ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлан автоматар гарах нэ. За, тэгвэл та гарсан тайлангаа орж харъя. Тайлан харах татвар гэсэн хэсгээс аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлан TT02 гэсэн маягтар гарах нэ. За, TT02 аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлан гэж гарч ирсэн байх нэ. За, 4-р үйлрэлийн тайлан байх нэ. За, доош нүүлгээд харъя. Тухайн өссөн дүнгээрээ бид нэр орлогын тайлан болвол өссөн дүнгээрээ бүглөгдсөн байна. За, тэгээ манай байгууллагын зардлууд бас гарч ирсэн байна. Ингээд тайлан хугацаанд манай төлөгстэй татвар маань гарч ирнэ гэж үзэх нэ. За, орлогоосоо зардлыг гасаад нийтлэг хувь хэмжээгээр ногд болго татвар гараад ирсэн. Үүний 10% манайх орлогын албан татвар төлгөөр гарсан байх нэ. За, Б хэсэг тусгай хувь хэмжээтэй орлого манай дээр байхгүй, мөн хуулийн дагуу бусдад суутах усан татвар байхгүй гэж үзэх юм бол за, эцсийн дүн дээр манай дээр нийт энэ үйлрэлийн төлөгстэй дунгаж ижин гэсэн. За, татварын тооцоол хэсгээс сарын эхний үйлдэлтэй манайх 300 сая төгрөгийн эхний үйлдэл дутуутай байж гэнэ гэж байна. Энэ дүн бол бид нэр эхний үйлдэлээ зоод ажлын үснэгтэн дээр эхний үйлдэлийг зоож өгтөө орлогын албан татварын өглөг гэдэг дээр бид нэр 300 сая төгрөгийн үртэйгээд өмнөх оны үйлдэлийг татсан байх нь байна. За, ингээд орлогын татварын тайлан дээр тайлан хугацааны дүн нэмэгдээд за, гүйцэтгэл гэдэг маань энэ үйлрэлд манайх дансаар эсвэл бэлнээр төлбөрийг нь орлогын албан татварын төлбөрийг төлсөн байна. Эцсийн үйлдэлтэн 193,200 төгрөгийн дутуутаа гарч ийна гэсэн. Орлогын тайлан маань автоматар гарах нэ. За, мөн үүнтэй адилхан бид нэр орлогын тайлан болон TT02-ийн Г гэсэн бид нэр аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлангийн тодруулга гэсэн хэсгийг автоматар гарах боломжтой байх нэ. За, мөн доош нь гүйлгээ дээрээ 02-ийн Г дээр манай дээр бүх үйл ажиллагааны зардлуудын маань задрага орж ижээдэг.
За тэгэхээр бүх үйл ажиллагааны зарлууд орж ирсэн. Тэгэхээр TT02G гэсэн маягтэн дээр байрж байгаа 101 гэсэн мөрөн дээр байрж байгаа үг дүн маань TT02 гэсэн аж ахуйн нэгжийн хорлогын албан дотрын тайлангийн маань 18-19 дугаар мөрний дүнтэй тэнцэж явах хэрэгтэй гэж бид нэр хийх хэрэгтэй байх нэ. За мөн өшөө өөр ямар тайлан гардаг вэ гэхээр манай дээр 0-4-ийн тайлан гарч ирнэ. За 4-ийн тайлан бол үйл ажиллагааны бус зардал гэсэн гарсан байнгын болон төр зүрэг гарч ирсэн. Тэгэхээр уг дүн маань байнгын болон төр зүрэг. 4-ийн тайлан мөн автоматар гарах боломжтой гэсэн үг байна. За ингэж аж ахуйн нэгжийн орлогын албан дотрын тайлан гарах боломжтой. За мөн зөврүүгийн тайлан гарна. За зөврүүгийн За мөн зөврүүгийн тайлан гарна. За зөврүүгийн тайлан бол байнгын болон төр зүрэг гэсэн гарсан бахан. Тэгэхээр манай дээр үйл ажиллагааны бус зардал болон байнгын болон төр зүрэг гарах зүйл байхгүй байсан учраас байнгын зүрэг маань өөрөө автоматар бүглэгдэн энэ дээр гарч ирсэн байх нэ.